Хадрууд бол өнөөдрийн улсын хурлын чуулганы хуралдаанд оролцсон гишүүдийн 32 нь улсын хурлын гишүүн намтай хоёрыг гишүүнээс нь төгөлзүүлэхийг дэмжсэн бол 28 нь гишүүнээр нь үлдээхийг дэмжиж санал өгчээ. Харин шийдвэрийг албажуулан тогтоолыг баталгаар илэр санал хураах үед дүн эргэж хэдхэн минутын өмнө дэмжсэн гишүүдийн санал дэмжээгүйгээр гарч тогтоолын төсөл унжээ. За үүнтэй холбоотойгоор Монгол Ардын намын бүлэг төр завсарлага авсан бөгөөд сонирхолтой нь энэ үеэр өмнө нь халдшгүй байдлын дий тороо болон бүлгийн хэ шийдвэрийг хүлэн зөвшөөрөхгүй гэж байсан гишүүн намтай баяр гишүүнээс чөлөөлөгдөх хөргөдлөө өгнө хэмээн мэдэгдэл хийж амжлаа. Гаргасан хоёр шийдвэр хоорондоо зөрчилдчихсэн сая. Тогтоолын төсөл бол унчихсан. Тэр нь юу гэхээр аливаа нэг шийдвэр гарна. Аливаа нэг шийдвэр гарна. А тэрийг их хурлын нэгэн тухайлаар заавал тогтоол гаргаж албажуулдаг. Тэгжиж өвчин төгөлдөр бол. Гэтэл тэр албажуулах шийдвэр нь өөрөө унчихсан. Тогтоолын төсөл унчихсан. 35-65 хэрцээтэй. Унчихсан. Тэрийг бол би хийж болох байх. Тэгээс Ардын намын бүлэг 2 цагийн завсарлага аваад ярилцъя гэдэг. За нэг юм байна. За би нэг зүйлийг одоо хариуцлагатаар хэлье. Намайг улсын хурлын гишүүний бүрийн эрхээ төрийн барьж хууль хяналтын байгууллагын үйл ажиллагаанд садаа болж байгаа гэсэн ийм л одоо ойлголтыг нийгэм зохион байгуулалтаар хөрвж байна. Тийм зүйл байхгүй. А тийм учраас миний би сая улсын хурлд юу гэж мэдгдсэн бэ гэхээр төтгөл зүйлэх сандыг хүлээж авах хуулийн зохицуулалт улсын хурлын тухай хууль байхгүй байхгүй. Та нар өөрсдөө бас хууль уншаад үзээр. Тэгэхээр би өөрийнхөө хүсэлтээр чөлөөлөх өргөдлөө өөрийн биеэр өгье гэдгээ мэдгдсэн. За үнийгээ одоо бас хэвлэл та бүхэнд хэлж байна. Өөрөөр хэлбэл их хурлын тухай хуулийн 6-6-3-ийн дагуу би өөрийнхөө их хурлын гишүүнээс өөрийнхөө хүсэлтээр чөлөөлөх энэ бишгээ их хурлын даргад өргөн байна. За энэхүү улсын хурлын нэгэнт гишүүнээс нь төдгөл зөвлөх нь тодорхой болсон тул гишүүн намтай баярч СМХ-ийг ашиглан мэдэгдэл хийж бас нэгэн тоглолтыг үзүүллээ. За улсын хурлын гишүүдийн олонх нь түүнийг төдгөлзөх ёстой гэж үзснээс гадна өмнө нь удаа дараа төдгөлзөх зүйлгүй ийм үндслэлгүй гэж мэдэгдэж байсан гишүүн гинэт санаагаа өөрчилж өргөдлөө өгөх болсныг олон нийтч гайхаж хүлээж авсан юм. За тэрээр мөн энэ мэдэгдэлтэйгээ зэрэгцүүлэн Монгол Ардын намын гишүүнээсээ хассан шийдвэртэй ч маргах зүйлгүй гэсэн байр сууриа илэрхийллээ. Өчигдөр Монгол Ардын намын удирдлагууд ялтын орооны дарга намайг дуудаж ёс зүйн асуудлаар намаас хөөх шийдвэр гарч байгааг танилцуулсан. За миний би энэ шийдвэртээ санал нэг байна. Маргалдаж өөрийгөө өмөрөх зүйл байхгүй. Яа харахгүй намын дүрм заасан дүрмийг зүйл залтаг болов зөрчсөн. Намын журмын гишүүдээс уучлагуя. За ингээд сандыг бол хүлэн зөвшөөрсөн. За тэгэхээр өнөөдрөөс одоо өчигдрөөс Монгол Ардын намын гишүүн биш. Одоо сул гишүүн гэх юм уу би багчаа. Улсын хурлын гишүүн намтай хоёр бүрэн эрхэнд төдгөлдснээр ямар нэгэн халдшгүй эрхэнд халахвчлагдахгүйгээр шалгагдах болж байна. Прокурорс түүнийг Батгүй Агсны амнаас алдсан хэрэгт худал мэдээлэл өгсөн. Хөдөлмөр халамж үйлчилгээний сангийн зээлийг албаны эрх мэдлийн ашиглан бусдад олгосон, мэдээлэл хийх үедээ мөрдөн байцаалтын нууцыг задруулсан зэрэг 3 хэрэгт буруутан гишүүнээс нь төдгөлзүүлэх саналыг оруулж ирсэн юм. Гишүүн намтай хоёрын хувьд улсын хурлын гишүүдийн олонхын шийдвэрийн нэгэн адил гишүүнээ өгөх болсны ийхүү зарласан ч өөрийг нь улс төрийн золиос болгож байна хэмээн мэдгдсэн хэвээр өссөн юм. Мөн хэсэгтэй завсарлагч улс төрөөс бүрмөсөн явахгүй гэдгээч энэ үеэр хэллээ. Харин хуулийн байгууллага болон халдшгүй байдлын дий тороо гимбрута эсгээ тодруулж нэрээ цэвэрлэх боломжоо гэж түүний бүрэн эрхийг нь төдгөлзөөснийг тайлбарлаж байгаа хүлээ.